Бичлэг хийгээгүй намайг бүр санасан байна уу? Та хэд бүгдээрээ 90 лайк хүрсэн байна. За, удахгүй 100 мянган лайк хүрчвэл ялчаад штэ би чи. Та намайг аав ээж хэлээрэй. Намайг үздэг хүмүүс аав ээж хэлээрэй. Энэ толгой арай урталсан байгаа. Энэ толгой болохоор аймар богино байгаа. За, тэгээд ийм бичлэг. Одоо би тань үсээ боож үзүүлье. Одоо үсээ боож үзүүлье. Одоо богино үс яагаад боож олддоггүй юм бэ гээд хүмүүс гайхаад байдаг. Би нэг Ингээд үсээ боож болно шүү дээ. Өөр харагдана шүү дээ. Наха. Баяртай.